Баян өндөр сумын сэтрэгийн хамгийн газар Эрдэнэтийн урлан бүтээлчид төрийн бас байгууллага хамтран гэрээр гар урлал, гоё чимэглэл, өрхийн үйлдвэрлэл эрхлэгчдийн бүтээлийг иргэдэд танилцуулах зорилготой үзэсгэлэн худалдааг Уурхайчин соёлын ордонд 2 өдрийн турш зохион байгуулах юм а. За урлан бүтээгчид наашаад төв шатны урд цуглараарай. Аймагт үйл ажиллагаа явуулдаг, гар урлал, өрхийн үйлдвэрлэл эрхэлдэг хэсэг хүмүүсийн нэгдэл төлөөллүүд нь л оролцож байгаа. 25-26-нд болох үзэсгэлэн худалдаан дээр идэвхтэй оролцож худалдан авалт хийгээрэй гэж иргэдэд урьж байна. Өнөөдөр 10 гаруй гар урлалын 10 гаруй чиглэлээр 50-аад хүн хамарсан үзэсгэлэн худалдаа болж байгаа. Миний хувьд болохоор энэ удаад гар урлалын чиглэлээр орж байгаа. Гар урлалын гоёл чимэглэл тэр дундаа торгон утас сутааж гэх тийм гоёлын зүйлсүүдээр энэ үзэсгэлэн худалдаанд оролцож байгаамаа. Энэ үзэсгэлэн худалдаа маань болохоор Баян өндөр сумаас зохион байгуулж байгаа Эрдэнэтийн урлан бүтээлчд гэдэг нэгдсэн нэрэн доор ингэж зохион байгуулж байгаа үзэсгэлэнд оролцож байгаадаа баяртай байна. Та бүхэн минь ирж ингэ бид нарыг дэмжээрэй. Энэ үзэсгэлэн худалдаанд орж байгаадаа баяртай байна. Манайх ойдл гар урлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг байгаа. Тэгээд уралсан бүтээгдэхүүнээ Данистагийн 2 давхар зард борлуулдаг. Ерөнхийдөө энэ Хятадаас орж ирж байгаа боолтнуудыг орлохоор ийм бүтээгдэхүүн хийдэг. Заавал Хятадаас ингэж ийм өөрсдийнхөө гараар хийж болох бүтээгдэхүүнийг авч яхаар одоо Монголдо хийсэн Монголынхон бүтээгдэхүүнийг гар урлаачдын бүтээгдэхүүнийг илүү авах юм бол эрүүл мэндийн ч гэсэндээ хэрэгтэй. Өнөөдөр одоо гар урлан бүтээлчдийн үзэсгэлэн худалдаа явагдаж байгаа нь манай Орхон аймгийн нийт гараар урлан бүтээдэг, юу хийж чадах, юу бүтээж чадах, өрхийн орлогоо нэмэгдүүлдэг ийм хүмүүс байгаа. Нийтдээ бол нэг 10 гаруй төрлийн төрлөөр 50 гаруй урлан бүтээгчд энд оролцож байгаа. Манай энэ урлан бүтээгчдийг дэмжиж Баян өндөр сумын засаг дарга тамгын газар дэмжиж байгаа. Тэгээд ямар ч лсэн өрхийн үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор анхны удаага энэ үзэсгэлэн худалдааг явуулж байгаа. Ийхүү гэрээрээ өрхийн үйлдвэрлэл эрхлэгчид нэгдэн Эрдэнэтийн урлан бүтээлчид төрийн бас байгууллагыг байгуулжээ. Тус төрийн бас байгууллагаас санаачлан гар урлал, гоёл чимэглэл үйлдвэрлэдэг иргэдийн хамтарсан үзэсгэлэн худалдааг зохион байгуулж байгаа юм а. Баян өндөр сум цаашдаа ажлын байрыг нэмэгдүүлэх зорилгоор дээр хэрэгдийг дэмжин ажиллаж бүтээгдэхүүнээ хурдан борлуулах нэгдсэн цэгийг худалдааны гудамд гаргаж өгөх. Бүрэн бүстэй яваг түшиглэн босох, үндэстэн яснуудын өргөөгөө байгуулахад хамтран ажиллах, тоног төхөөрөмж олгох, мөн бие биенээсээ суралцах, туршлага судлах зэрэг боломжуудыг нээгдэх зэрэг ажлуудыг хийхээр төлөвлөд байна.